удаагийн дэлхийн аварга шалралт тэмцээний 70 кг-ын жингийн эгшүүгийн дөрвийн 2 дахь барилдаан эхлэхээр бэлэн болсон. Өнгөрсөн оны Тиранагийн дэлхийн аваргад яг л энэ жинд алтан медаль авсан. 19 оны дэлхийн аваргын мөнгөн медаль, 19, 21, 25 оны Аз тивийн 3 удаагийн аварга, Армин дэлхийн наадмын мөнгөн медаль, энэ оны Ясир Догын Гран Пригийн аварга, Траз Сасарагийн Гран Пригүүдийн аварга. Казахстаны шилдэг Нуркожо Гайпанов улаан талаас гарч иж байна. За, одоо Кайпанов ялах юм бол Аяоги Кайпанов нар 2 жил дараа алан дэлхийд хоорондоо финалдах гээд байна. Аргагүй инжингийн одоо шилбүүд гэдгээ бас харуулах гээд байна. За, тэгүүлэхгүй тул манай тулга бол зай гаргах хэвээр. Кайпановыг алж одоо зай гаргаж маргааш Аяогитой одоо финалдах хэвээр. За, хоёулаа 98 оны онжууд энэ хоёр. Кайпанов, тулга хоёр бол хоёулаа 98 оны онжууд. За, манай тулгын 2021 оны дэлхийн аваргын уралдаанд Аз тивийн аваргын хошоо мөнгөн медаль, Ханжоугийн Азийн наадмын аварга, Ясир Догын Гран Пригийн мөнгөн медаль, Иван Гэрэгний Гран Пригийн мөнгөн медаль, Загреб, Будапешт, Бишкек, Алматы, Тебризийн Гран Пригүүдийн аварга, Азийн өсвөр залуучуудын аварга, Монгол улсын гоё тамирчин Төмөр өчрийн тулга бүх талаас гарч ирлээ. За, өстой condition, ажиллах чадвар бол мэдчихтэй. Ажиллах чадвар бол мэдэндээ, одоо тэгээд хэний ажиллах чадвар илүү байна? Тэр нь ялна. Тэр ойлгомжтой. За, тулгын манд бол ийм тийм кодолцсон барилдаатай. Баруун суугдана. За, суугдаа золгуул мэдээж тулгадах шигтэй. Дарган донгороо байна. Гарт тэрэг байна. Баруун давхар амаа, баруун толгой тур аваа. Баруун алдлаа гурав тулгад байна. За, цаатгаж тэгээд бас л хоёулаа л онжууд эдгэрэн дээрээ байцгаан да. Ялсныг нь маргааш Ёшиносука Аяоги дэлхийн аваргын алтан медалийн төлөө хүлээж байна. Ялагдсан нь маргааш хүрлийн төлөө өрөлдөнө. За, Ряба баруун тур шилдэ. Энэ ажиллагаа, энэ ажиллагаа. Аа. Яг энэ ажиллагаа. Зөрөө шуун дээрээс натгсан Кайпанов. За, наадлын баруун шуун дээр натгаа дахиад салгаад байна. Шилдүүлэх дургуул байна да. Ер нь дуртай ч юм гэж юу ах вэ? Аа. За, зайнаас давхар амлаа. Аба жийсэн масса. Тосоо суугдсан. Тохоноос натгсан Кайпанов. За, аваануудын хувьд ч ер нь Кайпанов ч ер нь арай л юу да да. Ер нь л аваан сайн байгаа да. Кайпанов давхар амаа, толгой тур аваа. Тойрж аваа гурав. За, шигшоогийн ахлах шилж олон улсын хэмжээний мастер Доржванчгийн гомдоржийг харуулж байна. Баруун тур шилдэ. Аа. Энэ барилдаа ингэж ингэж мэдрэх ёстой. Шилдэ нь болж байна. Дотор шилдэ. Дандаа дотор шилжих ёстой. Гадуур биш. Гадуур шилдэхгүй, дандаа дотор шилжих ёстой. Тогооноос натгаа салгасан Кайпанов. За, баруун зөрөөд золголоо, одоо түрүүлээ баруун суугдсан Кайпанов. Манай хүн баруун суудахынгууд нь шуун дээр нь дараад хамгаалсан Кайпанов. Red, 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 red. Tension. Red. Аа, дахиад энэ баруун шилдэ масса. Өөдөөс нь зөрөөд Кайпанов баруун баруун суугдсан. Хоошоо түлхээд буцаад урагшаа хоошоо, урагшаа хоошоо. Хоошоо түлхээд буцаад урагшаа чирэлтүүд. Чирэлтүүд их тийм заваан байдаг юм да. Өстөгчд их тийм дарамт мэдрүүлдэг. Чирүүлээд ахаар. За, мөр доошоо, баруун суудаан дээрээ мөр доошоо явах хэвээр шах зөрөөдийг тонгорох гэж үзсэн Кайпанов. Энэ гар тэргээ, гар тэргээ. Энэ гар тэргээ. За, өвцөн дээр хэрэгслээ Кайпанов. Хин л мэдж байгаа. Яа яа, сая манай оны гар тэргэн дээр нэг Кайпанов тулдаа догтлоо доо. Өвцөн дээр хэрэгслээ. За, Кайпанов тургуулийн 30 авч гэлсэн. 30 секунд дуусаад манай он дөрмийн дагуу нэг он аавна. За, өөрхөн 30 дээр хэрвээ Кайпанов оноо авчих юм бол энэ тургуулийн 30-аа тусалж болно. Дөрөм тийм. Захаа баруун туршилд энэ сайн. Энэ сайн. Зүг алдлаа, тэр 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 тохоосгоо зүг алдлаа, дутууцсан. Байран дээр доороос уучлаа. Урагшаа хөл ахиж чадсангүй Кайпанов. За, бэр манай он илүү байна угаас тийм дутах юм юу ч байхгүй л дээ. Дахиад баруун зөрөөд баруун суугдсан Кайпанов. Манай он баруун суугдгүй шувтраа дугтарлаа. Шувтар дугтраа зан тургуулийн нэг оноо авсан. Оноо найрсаа нэгдэг. Шувтар дугтраан дээр тэр тохоо зүрэл татаа ирэх гээд байна Кайпанов бас. Тэрийг анхаарах хэрэгтэй. За, энэ сугдаа, энэ сугдаа, энэ сугдаа, энэ сугдаа. Сүүлийн 35. Тэмцээний зах руу шахах нь зөвөө. 100 шахаад мөр доошо, мөр доошо. Апа донгорсон, донгороод яа дутуудах юм да. Дайж гараад нэг оноо авлаа. Хоёр тэг. Хоёр тэг. Хоёр тэг. За Бирара сайхан дэлгүүл байна да. Аа энэ оролдоо. Шилдэж оч зүүн шилдэ баруун шилдэ аль ч хамаагүй зүгээр очих хэрэгтэй байна. Энэ ингэж дохиулж болохгүй, дохиулж болохгүй. За цаатан сугдуулахгүй гэж хараа тэр зэ ашгаа дарангууд нь салгаа дэмжиний гол руу орсон. За хоёрдугаар өдөр асуулт шийдэгдэнэ. За яа саяны зайн дээр нэг давхар байвал байлаа. Тэгээ яг хөө цагийн төгсгөл байсан учраас нэг нэгдүрийн төгсгөл байсан учраас явсангүй. Ялгүй үндийшлээ шүү дээ Кайпановын өрөлт сая. Хайрцаг ялгүй үндийгөө дороод нэг давхар бол байвал байлаа. За сайхан л доо Бирара гоё л илрүүлж чинь да. Югаараа илүү түүгээрээ давуу. Энэ орилдаа. За дахиад золгоон дээрээс гарт тэргээ тонгороо ирж байгаа да. Энэ тонгороо яа тэнцвэр алдуулаад. Тогтонгууд нь тэр чигээр дайрж гаргаад нэг он аваад оноо ярьцаа 2-1 боллоо. За сүүлийн 3 минут харъя. Зайг нь өгч болохгүй дандаа шахах ёстой. Зайг нь өгч болохгүй шилдэж очих хэрэгтэй байна. Шилдэж очих хэрэгтэй байна. За орох юм бол толгой тур аваад давхар хамаар орж ирсэн. Баруун алдлаа тэр. Баруун алдлаа шилжүүллээ. Дайрчлаа. Яа яа хилдээд хахад шилдэж мэдрэх хэрэгтэй байна. Шилдэхгүй хаар ингээ зайн дээр дайрчиж штэ. Баруун алдлаа тэрийг давхар хамаа болгоод тэр чигээр дайраад 2 аваад бүгд онооны чанараар тэргүүлж хилдэг Кайпанов. А одоо ингээ дандаа шилдэж мэдрэх хэрэгтэй байна. Баруун сугдаа. Зүүн шилдээ баруун сугдаа. Эсвэл баруун шилдээ ч зүүн сугдаж болно. Энэ шахсан барилт. Аа энэ зооны шахсан барилт хэрэгтэй байна. Зооны шахсан барилт хэрэгтэй байна. Масса. Зооны шахсан барилт хэрэгтэй байна. Мөр дор. За өвдгөлөө суугаад хамгаалсан Кайпанов. Нэг тесрэх хэрэгтэй байна да. Нэг сэгэлгээд нэг тесрэх хэрэгтэй байна. Доозрол татаа байж яа. Доозрол баруун даа. Толгой тур дараад хүрээд 3-2 онооны харьцаа. 3-2. Яг энэ ажиллагаа. Зайг нь өгж болохгүй шилдэж оч. Аа наач. Нэг бол шилдэ нэг бол сугдаа. Ерөөсөө зайг нь өгж болохгүй шүү. За өхөл юм бол баруун алдлаа, баруун толгой руу, баруун давхар хамаа руу ирэх гээд байна шүү дээ Кайпановаас. За шилдээд дахиад баруун сугдаа. Шилдээд баруун сугдаа. Урагшаа чирэлтүүд масса. Цаатлын баруун гар сугдсан уу? За шуун дээр дахиад дараад хамгаалсан байна Кайпанов. За зайллаа Кайпанов зайлаа дивжиний гол руу орсон. За дахиад баруун баруун тонгорлоо. Тонгороод яа сунаа тогтсон Кайпанов. Догоноос наадсан. Толгойн урдаа шахаа ирэхгүй шүү. Тэр хаваартай шүү. Тэр ирэхгүй. Урагшаа чирэл дугтрах хэрэгтэй. Чирэл дугтраа хэрэгтэй байна. Нэг чирээд буцаад хоошоо түлхэх. Энэ урагшаа хоошоо гэсэн маневрын ажиллагаа. Урагшаа хоошоо гэсэн маневрын ажиллагаа шүү дээ. 67 секунд 3-2. 67 секунд. Аа энэ ажиллагаа энэ баруун сугдаа. Дахиад шуун дээр нь тонгорлоо. Тонгороод дамжаад ард гарсан. 5-2 нокаут апа явах юм байна. Дундуур хавгаар аваад авчдаг да. За крест рүү шилжих гэсэн өвдгөн дөрөв бие хураасан Кайпанов. Өвдгөн дөрөв бие хураасан. Давуул чидээ анхаарай шүү. Давуул чидээ анхаарай шүү. Сүүлийн 35 руу орлоо. 35 руу орлоо. Дараа гарсвал нэг нь авчих штэ. Яа. Урталдаа Кайпанов. 5-2 ороо оноо хавээр босч ирлээ. Шилдээд мэдрэх хэрэгтэй байна. Шилдээд мэдрэх хэрэгтэй байна. Одоо явна шүү дээ. Аа сугдаан зүв. Одоо наа чи явна шүү. Кайпанов хүснөөсөө явна ойлгомжтой. 5-2 аа энэ ажиллагаа. Аа. Тухруу наалгадаад масса зүүн дотор шилжсэн Кайпанов. За одоо авахгүй байна. Цаг дуусч байна. Дэлхийн аваргын алтан медалийн төлөө шалгарлаа. 10-1 бярдлаа. Маш гоё хайрцагаараа барилдлаа. За дэлхийн аваргын хошоо медаль алтан болж байна. За маргааш Шиносука аяг үедээ 70 кг-ын эрэгтэйчдийн 57 кг, эрэгтэйчдийн 57 дахь удаагийн дэлхийн аварга тэмцээний 70 кг-ын аваргын алтан медалийн төлөө барилдах эрхээ олж авлаа. За, маргааш Ишин Сүкаюгийн төмөр өчрийн тулган нарын бөмбөрцгийн наадмын өдөр түрүүний тулаан тун гайхалтай болно. Үнэхээр ухаалаг барилдлаа. За, өнгөрсөн одоо Парис Олимпиад тулган маань одоо маш хүнд ялагдал хүлээж Олимпийн наадам тавд орсон. За, эргэн ирэлтийг үнэхээр гоё толиуллаа. За, хаста Кайпаны хөдөлгсөн хөдөлгсөнгүй. Баруун тонгороод яг тэнцвэр алдангууд нь голдож дайраад нэг нь авсныг харуулж байна. За, энэ дээр яг алдаж ороод тэрнээс давхар хамаад шилжүүлсэн Кайпано. За, энэ тонгороод тонгорооноос арданд орж гараад 5-2-оор дуусгалаа. 5-2-оор дуусгалаа. За, одоо болоогүй, маргааш аваргын алтан медалийн төлөө хорилдаан бид бүхнээ хүлээж байна.